Yo. Yo, yo, bur. Тэгээ Samsung өрхөн мөнд үзэгчдээ өнөөдрийн бичлэгээр хэлүүлээ. Minecraft дээр одоо 1.17 гэх төлөв бүр шалгах болно. Бүр аим гоо 1.17. Ёо, бүр ингэ гарцсан байна. За тэгээд 1.17 шалгана хэвээ. Тэгээд 1.17 татсан бол ингэ юм чинь гарч ирэхгүй бол одоо энэ дээр энийх идрийг хасаа. Ингээд хасаа чинь. Энэ нэг одоо нэг идэр байгаа тэгээ идрийгээ хасаа чинь зоё. Тэгэд түүний 1.17 бол чарагдана гэсэн үг. Тэгэд тийм ээ. 1.17. Тэгэд хдүүлээ би анх бол 1.16-гийн бичлэг танилцуулж байгаа бичлэг хийж исэн. Тэгэд энэ бол 1.16 танилцуулгын 2 гэж хэлж болно. Бүр 1.17 гэж хэлж болно. Тэгэд 1.17 бүр гарцсан байна шүү дээ. Тэгэд би дурмөрнөөс ашиглах үзээгүй зүгээр терота survival дээр л нэг зүгээр дисмисийн л яа юутсан да ерөөсөө дуршиж үзээг байгаа. Тэгээ тийм болохоор хэдүүлээ. Тус үзэх болно. Зөө зөө ороод төрлээ. Өөнөр flat болох юм орцсон байна шүү дээ. Загт яах вэ? Тэгүүлээ. Энэ гоё ячи. Тэгээд ингээ харангуут одоо та нарын сэн одоо block of raw маа гэт өө нэг аим шин энэ одоо Go Thorn. Энд яах вэ? Үсэ. Вот яа чи юу? Дуу сонсогдож байна уу? А чи мэдгүй наа, энэ бол утгагүй юм байна. Тэнгүүтээ дур муурч гарцсан гэдсэн юм шигтэй. Яа, энэ ч дөө. Оо. Яа. Воо, хэ нэг амар өөр төлдөг юм байна. Яа, хэ гоё нас. Оо. Оо, үнэг минь үү. Өм үнэг минь. Чаалч шүү. Маа. Маа, үнэг минь. Үнэг минь. Тэгээд ийм баах юм гарсан байна зөө тэгээд хоо энэ бас шин загас байна. Май. Ома. Ей энэ үнийг ширээшл. Тэрс уустарэ. Энэ газар явдаг юм билэ. Би тэрийг бол мэдэж авсан. Тэгээд энэ газар ингээд усгүйгээр явж болд юм билэ. Тэгээд хэдүүл гоё юм минь орч үзье. Тэгээд би бол ер нь бүгдийг нь бол яадаг нь ч мэдэхгүй. Тэгээд ер нь бол амар сайн мэдэхгүй зүгээр төсөл гарсна гэж бодсон. Дуран хоёр. Хэдүүлээ ингээд ингээд тавья гоё ингээд. Гэж байгаа одоо. Тэгээд нөө item frame шинэ item frame-ээр гарсан гэдэг л юу вэ? Ангуулж идэв. А тийм шүү дээ. Glow item frame нь яа тийм. Чиш. Яа тийм. Гоё л энэ тий. Тэдлогоо энэ дээр нь тавья. Би яах вэ? Зүрэн дээр нэвчтөө энгийн дээр гоё 1.17-гийн юмнуудыг гоё ингээд хэвлээ тавьчихгаая. За. Тэгээд энэ ихний хэлцэнд энэ. Маа. Энэ нэг юм гоё item frame гэх шиг байна. Тэгээд энэ хоо энэ үү юм юм. Маа. Яг юм амар ховор гисэн тэгээд ийм ийм шар юмтай ингээд хэлэлт юм билээ илүү. Би crafting table батцсан. Ингээд юм билээ зөө. Одоо ингээд ингэн ингээд дуурайчт юм лий. Ингээд. Аа. Тэг хийч болон зойо. Тэгэд ийм ам гоё. Тэгэд энэ нэг юм Go Thorn. Аа, яманд хэрэг болд юм биш үү? Аа, окей, окей. Ойлол, ойлголоо. Тэг ян зан энэ одоо энэ iron юм шиг үлээ. Энэ iron ore гэсэн үг юм байл л дээ. Ингээд ойлгох юм бол тэгэд энэ ор-ууд нэг жоохон өөрчлөгдсөн юм би бас харсан. Одоо ингээд харангуут нэг жоохон өөрчлөгдсөн.
нар та аим сүнэн бооц. Тэгээд ахваашууд ийм Rav Iron гэд гарч ирдэг хэрэгтэй лээ. Тэгт энэ Rav Gold, Rav Copper, энэ Copper ingot гэл. Загас. Тэг ингл одоо энэ гоё Copper байна. Rav Copper байна, Rav Gold, Rav Iron гэл. Төрөл төрлийн энууд байна. Тэгээд нөө нэг юм байсан шүү дээ. А тийм энэ. Энэ ч нэг цахилгаа тэ үед ингээд бишээ. Бороотой үед цахилгаа төлөксөлд төрч үздэггүй. Аа үний юм болов уу гэд. Мэйн. Аага бороотой үед цахилгаан цахилдаг гэсэн. Бол дум шүү. Цах залуу минь. Цахилгаан цах. Өндөр дээр тавьд юм болов. Ма. Оон болдгоо мөш энэ шал хөлхний юм шүү дээ. Хэлвэж. Time night ма. Ма. Оо энэ тэр ус гэмт чич. Хин тэгж хэл анти тэр оха. Тэр надад тэгж хэлсэн юм уу гэн. Тэгсэн чинь скам нэвсэн байна. Нэр нэг юм хэлгээд бас яасан гэсэн. Ямаа гарсан гэсэн. Ба тийм цас. Цасан гойж юу. Би нэг тавина. Тэгээд тэ зэр хөлддөг. Га байгаад л хөлдөн дээр нар да. Амт өдөр тэгээ амин хасагдсан юм билий. Үгүй тийм гой. Энд тавч. Оо хөлддтийм билий зөө. Тэгээд бас айн гой юм зөө. Энэ шинэ өндөг гарсан гэсэн. Шинэ өндөг нь одын тэр дисмэс. Хүү энэ ч одоо юу юм дэ энэ одоо. Одоо. Маа. Энэ та юу вэ? Тон гин. Ой. Ваа, ямар гоё юу. Тэгээ байшин барьчих юм шүү. Гэх шиг. Аа. Энд дэр гэх шиг. Аа. Хойн ясан гоё л юм тий. Маагаа тавьчи. Тэгээд эдрийг бол тавьж арай арай хөрөхгүй нь одоо. Аа энэ од байдаг л та. Дим юм ян зэн зэн ингээд юм сэн сэн. Энэ од юу юм? Кок сенсор гэнэ. Энэ амтл юм шиг үлээ. Амт юм шинэ. Мачи тэнд орч. Тэгэд бас нэг юм гарсан зоё юу? Юуч байхгүй. Үл үздэг. Тэр доор. Тэнд ингээ байрн зоё. Энэ юу юм бэ гайс? Бид хүмүүс байна уу? Бид нэрс ойлгохгүй юм. Чи болон дэ юу яриад байна? Мэдгүй би нэг л юу ойлгохгүй байгаа. Тэгэд өндөг нь төлө харья. Ямааны өндөг гэдсэн шүү дээ. Ямааны өндөг. За, энэ бол пиглийн бол угаасаа байсан. Пиглийн энэ зоглийн за эдэр бол байгаа. Өдөр байгаа байгаа. Тэгэд одоо энэ пиглийн брут гэнэ. Ямар салганууд идэх шүүе. Энэ ч жоо салгар юм. Нэг гарцсан л да. За, энэ goat. Яа, ма. За, энэ нэг яма гэсэн. Ийм гоё яма. Тэ энэ болохоор ийм нөө нэг дагсан дотор бид чинь ягаан шар ягаан гэл. Яа, төрөл төрлийн гоё юм. Тэнцэл энэ нэг юм дурч үзье. Нөө нэг юм баах дурайц. Хаял та. Ийм чи зүгээр зү. Ур хөдөлгөөн ингэж агаал клиэр гэл тэгэл бүхэд зөвлөж. Тэгээ зөв нэг шиг дураа авчиж бид жоохон дураа авмар санагдаа таньч гш. Дуран жаа хаана идэвлээ? Энд идэх үст а энэ шт. Тэгээд нөгөө нэг энийг турш үзмээр байна. Нөгөө нэг энэ турш үзмээр тэгээд энэ нөгөө нэг go торн гэсэн тэгээд энэ нэт я тэгээ амтай юу вэ? Game mode. Game mode survival. За. Йоо! Йоо! What? What the fuck? Йоо, чи ч дээ бүр
өсөрч ий нөө. Сабр ёо бүр цочтол авч шд үе. Ой. Ой. Бу бандмин хан. Ой. Бодон дээр авирч мөр давраад агарэ зөө. Оо намаа сая бүр амар цөгтөг наац үе. Инга хоор нэгэ тэр бүрийгэр ингээ авчирхаар ингээ яд юм шиг. Инэр нөө тэ. Ой. Чөхөл мөрхөө. Ёо, энэ ч удаа яагаад булгаацаад байгаа юм бэ? Өөрөдөр үү? Аа, чөх. Оо, өөрөдөр бэнт юм. Оо, бэнт. Оо. Оо, чи. Өөрөдөр үү? Оо, энэ хулхны ямаа вэ? Эт нэр мөрхийн тээ. Оо. Нам мөрөх вэ нэ? Мөргөөч намаг. Ой. Ууе. Мөрөгч юу вэ? Ёсаа яг мөрөгч ахт би боловчтой наа зөөе. Толгойгоо ингээд яг доошлуулсан тийм үү? Хөний махамчла. О ямар хачиргалтай. Тэгээд юм гой дурн айн гой зү юм. Яа, гой ухсд. Яа, дурн нэг таалагдчихж байгаа. Тэнгүүр ингээд энэ үдэ эго тор нин нэг яа тий. Одоо би танд хөрлөж харуулъя зү ингээд. Энэ нийт 16 цаг гарцсан хэлэл тий. Адаг хард яа. Өдө хөлтөн. Тэр ардан хөлтөд байгаа зү амин ингээд юм. Жоо. Энэ яаж хийх вэ? Йоо. Чанар сайн. Аа. Чанарын зураа муу. Гэл крат хараал. Аа. Тэ лама гарсан гэдсэн. Ла гараагүй маяш. Ла нэг гарсан юм шиг тийм. Лама сайн гараагүй. Энэ яан гой гişигдэг гэл. Паркур. Аа. Ии. Ии тотраа хаа тийгш. Тэгээ энэ гоо марко марко үйлчлэх юм аа тэгэд маш том апдейт орсон байна. Тийм ээ. Энэ бол одоо яг тис байна. Энэ бол гоо ингэ тис байна. Биш юу тис тис вэ. Энэ нэр яа дээ л нэг үзье. Нэг нэр амтай өдр үзье. Оо чи холддог. Энэ яа юм бол? Маа эдсэн ч юм аа. Энэ амтэн гэсэн үү? Амтэн гэл үү те? Юу ээ? За мэдгүй тэгээд иймэрхүү гоё апдейт зөндөө гарсан байна. Тэгээд тэгээд бичлэгээ дуусгая гэж бодлоод тэгээд Наа тэгээд энэ хүү бүлэг маань үзсэнд баярлалаа. Тэгээд таалагдсан бол мэдээж одоо YouTube суугаад лайк болон subscribe ч удаарай. Тэгээд төлөв бүр 280 гарцсан бэлээ. Тэгээд таардаа маш их баярлалаа. 300 төлөв бүр заавал сөрөх болно. За тэгээд дараагийн бүлгээр уулзалтаа. Уулзал. Oh my god. Уулзалтал та биш чигшээ. Уулзалтлаа. Түр баяртай байс. Peace.